бол ажлын таг бол нэг бүс зам, нэг бүс нэг зам гэдэг хөтөлбөр. Манай улс одоо энд хамтарч оролцохоор тодорхой гэрээ хэсгүүд нь оролцсон байж байгаа, гарын үсэг зурцсан байгаа. Тодорхой манай байр суурь бас бидэгдэхгүй байгаа. Энэ нэг бүс нэг замд одоо манай энэ тээвэр логистикийн асуудал бол их онцгой байр суурь эзэлж байгаа. За энд одоо юу гэхээр тэр нөгөө Чингис Development Road гэдэг одоо нөгөө хөгжлийн зам, талын зам, Дархан Улаанбаатарыг холбосон дөрвөн урсгалтай зам гэд энэ замууд маань энэ бүс нэг зам гэдэгтэй холбогдож хийхдэг юм уу? Бодлогын хувьд яаж явах юм бэ? Энийг одоо их сайн үзэх хэрэгтэй гэж би ингэж бодож байгаа. Дараагийн асуудал Монгол улс автозам, төмөр зам, агаарын тээвэр, усан замаас гадна хоолойн тээвэр гэдэг нэг юм гарч ирж байгаа шүү дээ Бат Эрдэнэ сайд. Энийг та ойлгож байгаа бах. Дормдын тамсгаас сайн шанд хүртэл 645 км газар хоолойн тээвэр хийнэ гэсэн одоо зураг төсөл техник эдийн засгийн үндэслэл хийгдээ яваад байгаа. Манайх энэ талаар туршлага байхгүй. 1 км тий 1 км хоолойн тээврийн одоо ямар байх юм? Мэргэжлийн байгууллагын хувьд бол энэ дээр анхаарч ажиллах шаардлагатай гэж ингэж үзэж байгаа. За автозам барих эренб дараа гэж байна. Тэгээ эренбэд хамгийн түрүү эренблэгдэх зам бол юу гэхээр Монголд үйлдвэрсэн бараа, Монголын экспортын бараа, дамжиж өнгөрч байгаа барааг одоо тээвэрлэдэг зам хамгийн түрүү баригдах хэрэгтэй. Төсөөлж нэг лобби байдлаар нэг тийм эндрийн сумуудыг холбосон зам бариад байх нь бол эдийн засгийн хувьд бол агуулгагүй, утгахгүй, үр ашиггүй. Энийг одоо хэлийа гэж бодож байна. За тээвэр логистикийн энэ хоцрогдлоо арилгах хэрэгтэй. Монгол улс хөгжигдвэл одоо энэ логистикийн асуудлаа бол иж үрнээр нь авч үзэх хэрэгтэй. Улаанбаатар хотын энэ тээврийн асуудлыг энэ шинжилх ухааны одоо үндэслэлтэй энийг одоо бүр шинээр гаргаж ир тавих хэрэгтэй. Улаанбаатар хотын тээврийн асуудал Монгол улс дотор хүмүүс одоо зорчигчд ая тухтаа зорчих энэ одоо тийм зорчигч тээврийн энэ үйлчлэгийн юм бас бодож тооцож гаргах хэрэгтэй. Экспортод гарч байгаа, импортод гарч байгаа бараа бүтээгдэхүүний, импортоор авч байгаа бараа бүтээгдэхүүний одоо зардал тээврийн зардлыг бууруулах бодлогыг бас гэж авч үзэх шаардлагатай. Тэгээ эрчим хүч цаг хэмнэх, хугацааг хэмнэх энэ чиглэлд бол тээврийн бодлого бол явах ёстой гэж ингэж бодож байна. Энэ хөшөгтийн хөндийн логистик, тээвэр логистикийн асуудал, энэ эдийн засгийн бүс байгуулах энэ чиглэлд бол одоо Бат Эрдэнэ сайд бол их онцгой анхаарч ажиллах бол шаардлага байна. Агаарын тээврийн энэ салбарт чөлөөт өрсөлдөөнийг бий болгох. Өнөөдөр яг хүний Арай Монголигээд хоёр компани явж байгаа. Хэр зэрэг өрсөлдөөнтэй явдаг юм яг зүгээр харж байхад бол шугамудаа ингээ хуугаад авчихсан. Явж байгаа. Чөлөөт өрсөлдөөнийг бий болгох одоо энэ чиглэлд бас бид нэр ажиллах шаардлага байгаа юм. Энэ агаарын тээвэртэй холбоотой маш их яригдсан учраас би давхардуулж яриа хэрэггүй гэж ингэж бодож байгаа. За төмөр зам барих асуудал бол одоо үнэхээр мөнгөний сэдв шүү. Тэр таван толгоогоос гашин сухаад, нарийн сухатаас шивээ хөрөн, таван толгоогоос сайн шандын төмөр зам болгоор одоо зайлшгүй баригдах ёстой. Монголчууд барина шүү дээ энийг. Заавал одоо их өндөр өртгөөр гадныхаар хийхгүй ш тодорхой аж ахуй нэгжүүдэд итгэл өгөөд Улаанбаатар төмөр зам мэтэр чинь барина ш. Тэгэхээр энэ дөрвөн төмөр замыг бариулах юмнуудын энэ дотоодынхаа аж ахуй нэгжүүдийг ашиглаад хийх боломж бол бас байгаа ш. Энэ дээр анхаарч ажиллано гэдэг ингээд амжилт хүсье. Ундрагш